Найз залуутайгаа, найз охинтойгоо хоёулаа цуг байж байгаад энэ тестийг бөглөчих юм бол хосын харилцаа бүр илүү сонирхолтой, дээрээс нь илүү хялбар, амар болох юм байна гэдгийг бол би ойлгосон. Тэгээд хосуудаа зөвлөхөд бол яг одоо сууж байгаад энэ линкэнд байгаа, description хэсэгт байгаа тестийг хоёулаа нэг бөглөөд үзээрэй. Хайрын таван хэл буюу хүмүүсийн хоорондын харилцааг маш гоё болгож өгдөг аргаасаа хуваалцъя. Хайрын таван хэл гэдэг нь туслах, хамт байх, бэлэг өгөх авах, хүрэлцэх, магтах, магтуулах гэдэг ийм таван арга байдаг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр хайр хүлээж авах суваг буюу урсгал гэсэн үг. За, одоо таны хувьд энэ таваас хоёр нь л давамгайлсан байдаг. Энийг тестийн аргаар мэдэж болдог. Та болон найз залуугаа хоёулаа цуг байж байгаад тест хийлээ гэхэд таны хоёр арга, хайр хүлээж авдаг хоёр хэл, найз залуугийн хайр хүлээж авдаг хоёр хэлийг мэдэж авах болно.